Үзэгчдийнхээ орой амгалан айлтгая. Хүнсний хувьсгал үндэсний хөдөлгөөн хэлэлцүүлэг нэвтрүүлгийнхээ ээлж дугаарыг эхэлж байна. Өнөөдрийнхөө нэвтрүүлгээр бид бүсчилсэн хөгжил брэнд бүтээгдэхүүн гэсэн сэдвийн хүрээнд хэлэлцүүлгээ хийхээр 6 зүгийнхаа студид эрхэм зочтой урьсан. Урилгыг хүлээн авч ирсэн зочтой баярлалаа илэрхийлье. За тэгэхээр бүсчилсэн хөгжлийн үзэл баримтлалыг 2024 онд баталсан. 2028 он хүртэл хөгжүүлэхтэй. За энэ дотор бол мэдээж одоо юу гэдэг үндэсний бүсчилсэн хөгжлийн асуудлыг бол тусгаж өгсөн байгаа. Тэгэхээр өнөөдрийн сэдэв яагаад хүнсний хувьсгалаар хийх гэж байгаа мөртлөө бүсчилсэн хөгжил гэд ярьчваа гэж бас үзэгчд маань бодож магадгүй. Тэгэхээр би шууд хүрээлэнгээс асууя гэж бодож байна. Мэдээж бүсчилж хөгжих гэж байгаа юм бол энэ хүнсний хувьсгал үндэсний хөдөлгөөнтэй энэ бүсчилсэн одоо үзэл баримтлал те бүсчилсэн энэ бодлогыг яаж уялдуулах гэж байгаа, яаж үр дүн гаргах гэж байгаа, анханасаа ер нь уялдуулсан юм уу, эсвэл одоо цаашдаа үлдэж байгаа одоо хүнсний хувьсгалын үлдсэн хугацаанд нь бүсчилсэн хөгжлийн бодлогыг энэ одоо хүнсний хувьсгалын бодлоготой уялдуулах гэж байна уу гэдэг ийм асуулт байгаад байгаа. Энэ дээрээс эхлээ хариулт авъя. За баярлалаа. За телевиз үзэгчнид та бүхэнд орой мэндийг хүргэе. За бүсчилсэн хөгжлийн үзэл баримтлал Монгол Улсын их хурлын 24 оны 64 дугаар тогтоолоор батлагдсан байгаа. За Хангай, Баруун, Зүүн, Говийн, Төвийн, за Улаанбаатарын гэсэн нийт 7 бүсийн эдийн засгийн 7 бүсийг бол баталсан байгаа. За мөн дээрээс нь болохоор макро түвшний юм 7 бүсийг баталгаас гадна орон нутгийн хэмжээний 91 бүсийг бол микро түвшинд баталсан. За энэ хүрээнд бол микро бүсийг батлаад одоо хүнсний хувьсгал, за дээрээс нь энэ нөгөө үндэсний хэмжээнд өрнөж байгаа нийт 4 хөдөлгөөнтэй бол энэ микро бүс бол бас салшгүй холбоотой. За мэдээж Монгол улсын нийт нутаг дэвсгэр дээр бол хүн ам таруу суурьшсан. За тэгээд микро төвүүдийг батлаад микро бүсүүдийг баталснараа тухайн одоо бүсэд амьдарч байгаа одоо малчид, хоршоологчид, тариаланчид маань одоо нэгдээд өөрсдийн одоо брэнд бүтээгдэхүүнийг гаргах, за өөрсдийн орон нутгийнхаа онцлог бүтээгдэхүүнийг тодорхойлон түүнийхээ одоо үр шимийг хүртэх ийм боломжтойгоор тийм баталсан. Ингэж уялдуулах нь илүү үр дүнтэй гэж үзсэн гэсэн үг үү те? Тийм, ирээдүй одоо Монгол улсад бүтээгдэхүүн нийт үйлдвэрлэгдэж байгаа бүтээгдэхүүний нэр төрлийг илүү олон болгох. За бүр цаашлбал түүнийг одоо урт хугацаанд бол мэдээж экспортлох ийм зорилтыг тавьж энэхүү одоо бүсийг баталж хөдөлгөөнүүд үндэсний дөрвөн хөдөлгөөнүүдийг бол уялдуулан ажиллаж байгаа. Эрдэнэ сайхан дараа тэгэхээр хоршоологчид илүү ингээд бас ингээ хоршоод хүмүүс нийлж агаад хоршоод өөрсдийн брэнд бүтээгдэхүүнээ гаргаад тухайн онцлогтой тохирсон юм гэж. Тэгэхээр одоо жишээ нь Чулуун чимэг даргын хэлж байгаачлан энэ бүсчилсэн хөгжлийн бодлоготой таны хариуцж байгаа жижиг дунд үйлдвэрийн энэ бодлогыг ингээд нийлүүлээд аваад явна гэхэд бодлогын хувьд одоо юу гэдэг юм бүтцийн хувьд ч гэх юм уу магадгүй энэ нэг юм өөрчилж нийцүүлэх ийм хэрэгцээ шаардлага үүсэж байна уу? За энэ үнэхээр бас цаг үеэ олсон одоо ажил эхэлж байна гэж бодож байна. Мэдээж одоо Монгол улсын ерөнхийлөгчийн санаачилсан хүнсний хангамж, аюулгүй байдал, за цагаан алт, тийм тэр бум мод гэд хөдөлгөөнүүд бол цаг үеийнхээ асуудлыг шийдэх гэж онж гарч ирсэн бодлогод. За мөн одоо бүсчилсэн хөгжил буюу Монгол улсын засгийн газраас гаргаж ирж байгаа энэ бодлого маань өөрөө Монгол улс хэтэрхий тархай бутархай байна. Аймгийн хэмжээнд шийдэгдэхгүй асуудлууд байна. Тэгвэл ижил төстэй газар зүйн хувьд ойролцоо байгаа аймагуд асуудлаа нийлж шийддэг, бие биенээ нөхдөг, эдийн засгийн араа том болгосон ийм байх бодлого чиглэл рүү чиглэж байгаа. Тэгэхээр энэ хоёр бодлого маш сайн уялдаж байгаа. За энэ дотор бол одоо би маш их баярлж байгаа юм бол брендинг гаргаж ирээд өөрөөр хэлбэл жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчд бай, томоохон үйлдвэрлэл эрхлэгчд бол зах зээл дээр бүтээгдэхүүнээ үн цэнтэй гаргаж иж илүү ашиг орлого олдог. За зүгээр нэг ус байлаа гэж бодоход 1000 төгрөг, брендийн ус болоод ирэхээр 1500 төгрөг. Тэр цаана одоо ашиг шингэж идэг, брендийн үнцийг шингэж идэг. Тэр хэмжээгээрээ чанартай, найдвартай байдаг. Тэр энийг үүсгэнэ гэдэг маань үйлдвэрлэгчтэй, тэр брэнд бүтээгчтэй дэмжих гэж байгаа. Тэгэхээр жижиг дунд үйлдвэрийн салбар өөрөө жоох онцлогтой. Томоохон аж ахуйн нэгжүүд бол брендийг үүсгээд анханаас нь маркетингээ хийгээд ингээд явдаг. А жижиг дунд үйлдвэр эрхлэгчд бол за би энийг хийчихгээд явж хагаад бүтээгдэхүүний брендинг болж ирэх үед оюуны өмчөөр нөгөөхөө эзэн байхаа бол алдсан байдаг юм маш олон тохиолдлууд байдаг. Тэгэхээр энэ дээрээс уялдаад бид нар яах ёстой вэ гэвэл жижиг дунд үйлдвэр эрхлэгчд маань одоо бүтээгдэхүүнээ үн цэнтэй зарах, нэгж бүтээгдэхүүний ашигыг илүү байлгахын тулд анханасаа брэнд гэдэг зорилго руугаа ороод за нэгж компани дангаараа чадахгүй бол бүсчлээд, хоршоод, тийм ээ, хамтраад кластер болгоод ижил төрлийн 5 компани нийлээд нэг брэнд гаргаж ирээд тэндээ бүтээгдэхүүнээ үнэтэй зараад авдаг байвал энэ одоо бодлогын зорилго. Би бас шууд оюуны өмч рүү холбомоор байна л да. Эрдэнэ сайхан даргын яриаг яг саяны ярьж байгаа яг үнэ. Ингээл нөгөө шинэ бүтээгдэхүүнээ гаргах гал технологийн шийдлээ хийгээл ингээл цаг хугацаа ингээл явж идэл эн чинь минийх шүү гэдгээ нөгөө баталгаажуулж амжаагүй байтал бас алдчих. Тэгээд нөгөө эрсдэл хүлээгээд эхлэн шүү дээ, тий. Тэгэхээр ийм нөхцөлд бол ер нь та анханаас нь одоо жишээ нь өнөөдөр энэ хүнсний хувьсгалын хүрээнд ч шинэ бүтээгдэхүүн гаргаж ил байна, тий. Бүсчсэн хөгжлийн кластераар хөгжүүлэхийн бодлогын хүрээнд шинэ юмнууд гаргаж ил байна. Энэ юмаа яаж одоо патентжуулж өөрийн гэсэн одоо үнцэнтэй болгох вэ гэдэг дээр ямар одоо зөвлөгөө бас мэдээллийг өгмөр байна. Тэгэхээр үйлдвэрлэгчдийн хувьд одоо шинээр бүтээгдэхүүн бий болголоо, те. Тэр нь магадгүй одоо цоо шинэ технологиор үйлдвэрлэж хийж болно. А тухайн бүтээгдэхүүн өөрийн гэсэн барааны тэмдэгтэй байдаг, сав баглаа бодолтой байдаг, те. Тэгэхээр эдгээрийг хамгийн түрүүнд бол оюуны өмчөөр баталгаажуулах хэрэгтэй. Бүртгүүлэх, эсвэл патентаар хамгаалуулах. А ингэхгүй энэ нь болохоор маш олон эрсдлээс хамгаалж идэг. Хамгийн түрүүнд одоо өөр этгээд тухайн бүтээгдэхүүний бараан тэмдэг дуурайлгаж хийх ч юм уу, тэ, хуурамчаар үйлдвэрлэх. Эсвэл сав баглаа бодлын дуурайлгаад хийх. Эсвэл хэрэглэгчийг төөрөгдөлд оруулах үст тийм төсөөтэй байдлаар үйлдвэрлэж одоо ингээд төөрөгдөлд оруулж ингээд юухаас сэргийлж байгаа. Ийм эрсдлүүдээс сэргийлж байгаа. А өөр нэг эрсдэл нь юу байдаг вэ гэхээр би нэг бүтээгдэхүүн гаргаад нөөдөгтөө нөгөө барааны тэмдэг нэр өгөөд, те, ингээ үйлдвэрлэлээ явж идэг. Энэ нь өөрөө нөгөө санамсаргүйгээр хүний оюуны өмчийн эрх зөрчөө явж идэг. Давхардцсан. Тэгэхээр юуны өмнө бүтээгдэхүүн үйлдвэрлээд яг ингээд шинээр гаргахдаа манай оюуны өмчийн мэдээллийн цахим сан байгаа. Тэрэнд ороод нэрээ эхлээд хайгаад үзчих хэрэгтэй. Давхардж байгаа юм бэ нүггүй, те. А тэрнийхээ дараа одоо бүтээгдэхүүний загварын тэр сав баглаа бодлоо бас үзчих хэрэгтэй. Тэгжээж оюуны өмчийн газар одоо ингээд бүртгүүлжээж тэгжээж нөгөө хамгаалттай зах зээл рүү орох ийм шаардлагатай. Магадгүй тухайн үйл ажиллагаа бүтээгдэхүүн үйлдвэрлэхийн яг ямар явцтай явж байхад нь энэ үйл ажиллагааг хийх ёстой. Бүр яг эхлэхээс өмнө юм уу? Бүтээгдэхүүн хөгжүүлэлтээ эхлэхдээ л яг давхар эргэцүүлээд явах ёстой юм байна. Хүүхэд төрлөө ихэд шууд одоо ингээл төрсний гэрчлэг авахтаа нэр өгдөг шүү дээ. Тэрнтэй адилхан л яг бүтээгдэхүүн гаргахтаа л яг энийг нөгөө оюуны өмчийн стратеги хамт аваад явах хэрэгтэй. За хүнсний хувьсгалыг бас яг төлөөлж ирсэн би мөнгөсгөөс асуух гэдэг. Ерөнхийдөө энэ нөгөө бүсчсэн хөгжилтэй хүнсний хувьсгалын одоо Монгол Улсын ерөнхийлөгчийн сансан үндэсний хөдөлгөөнийг ингэж нийлүүлж, нэгтруулж тэ нэг одоо бас бодлого зангилагдаад цаашаа явуулах юм бол бас үр дүн яаж гарна гэсэн тооцоол байна. За Монгол Улсын ерөнхийлөгчийн санаачилсан хүнсний хангамж аюулгүй байдал үндэсний хөдөлгөөн маань одоо 2022 оны 6 сард улсын хурлаар тогтоолуулж 36 дугаар тогтоолоор бол албачсан байгаа. За энэ хүнсний хангамж одоо аюулгүй байдал үндэсний хөдөлгөөн маань бол 114 арга хэмжээг 5 жилийн хугацаанд одоо тодорхой үр дүнд хүрч ер нь бол суур үр дүнгээ Монгол улс 5 жилийн хугацаанд хүнсийг яаж дотоодоос хангах юм, цаашлаад аюулгүй байдлыг яаж шийдэх юм, энэ чиглэлтэй бол бодлогууд хийгдэхээр холбогдох төрийн 35 байгууллагууд үүрэг чиглэл өгсөн 5 жилийн хугацаатай энэ ажил явж идэг. Тэг ингээд одоо Монгол Улсын засгийн газраас одоо энэ бүсийн зөвлөлийн өргөтгсөн хуралдааныг одоо сая 2024 25 оны 4 сарын 14-нд хангаан бүсээс эхлээд хийж байна. За ингээд сая 4 сарын 28-нд хойд бүс дээр бас зохион байгуулагдлаа. За ингээд ер нь бүс бүсийн онцлогоос энэ хүнсний хангамж одоо хангамжтай холбоотой энэ хүнс хөдөө аж ахуйн талдаа энэ хүнсний түүхийн эд бүтээгдэхүүнийг яаж одоо бүсийн онцлог шингээсэн, орон нутгийн онцлог шингээсэн брэнд бүтээгдэхүүнийг бий болгох юм. За үүнийг одоо орон нутаг аймгийн хамгийн газар нь орон нутгийн иргэд нь өөрсдөө хэрхэн одоо чанар хүртээмжийг хүлээн зөвшөөрдөг юм. Ингээд цаашлаад одоо Монгол Улсын ерөнхийлөгчийн санаачилсан хүнсний хангамж аюулгүй байдал үндэсний хөдөлгөөний гол зорилгод одоо энэ брэнд бүтээгдэхүүнийг шалгаруулж байгаа. Цаашлаад энэ брэнд бүтээгдэхүүнтэй холбоотой энэ ажлууд маань хэрхэн уялдаатай ажиллах вэ гэдэг нь бол одоо гол зорилго нь бол цаашлаад Монгол улс экспортлогч бай. Гадны оронд Монголын бараа бүтээгдэхүүнээ гаргадаг. За холбогдох шаардлагатай Монголын зам одоо ёс заншилтай холбоотой бүхий л бараа бүтээгдэхүүнээ цаашлаад экспортлогч улс бай гэдэг л томоохон зорилттой хамтран ажиллаж байна. Баярлалаа. За, тэгэхээр бас засгийн газар ерөнхийдөө ингээд бас нөгөө бүсүүдээрээ ингээд хуралдаанаа тий анхдугаар зөвлөгөөнөө ингээд хийгээ яваад байгаа нь бас тухайн орон нутагт нь онцлог давуу тал, орон нутгийн иргэдийн бас дуу хоолойг сонсъё тий, тэдний хүсэмжлэлийг бас бодлогодоо тусгая гэсэн юм зорилго явж байгаа. Тэгээ тэр хүрээнд ч гэсэн энэ хүнсний хувьсгал үндэсний хөдөлгөөн буюу юу гэдгийг бүсчилсэн хөгжлийн энэ бүрдэл баримтлалыг яаж бид нар нэг цул явах юм. Бид нар нэг ингээд нэг ажил явахаараа ингээд тус тустай юм хийгээл гэдэг те, ингээд салбар дундын имийг ингээд тус тустай хийгээд тэгээ үр дүн төрөхгүй өдр цаг хугацаа алдсан юм байд. Тэгэхээр өнөөдрийн жишээлбэл брэнд бүтээгдэхүүн гэж ярихаар соёл урлагийн газраас би одоо мөнх цул даргыгаа урьсан үзэгчдэд бас сонирн байх. Юуг одоо брэнд гэх юм, тэгээ соёл урлагийн салбарт те гэдэг ч юм уу. Тэгээ тэр нутаг нутгийн биет болон биет бус өвүүдийн энд орд юм уу, ордгоо юм уу. Тэгээ энийг тэгээд бас брэнд гэдэгтэй холбож болдго юм уу ч гэдэг юм. Энэ дээр хариулт өгнө. Телевиз үзэгчтэй орой мэндийг хүргэе. Ер нь бол брендинг гэдэг маань өөрөө хүмүүсийн итгэл үнэмшил, үнэт зүйл. За, тэгээд тэмүүлэлт нийцсэн одоо нэг толботой, тэгээд нэг ингээд өөрөө ингээд дэлхийн бяцхан санал санаачлагыг хүртэл одоо хөгжүүлээд, тэгээ энэ нь өөрөө дэлхийд гарах юм боломжтой болгож өгдөг брендинг гэдэг бол юм өөрөө урлаг талаас нь урлаг гэж үздэг. За, ус дэлхийн улс орнууд одоо энэ дайршлын 90 100-нд бас өөрийн гэсэн үндэсний брэндүүдийг үүсгэж, тэрээр өөрийнхөө улс орнуудыг одоо сурталчлах ажлыг хийж байна. За, Монгол улсын хувьд ч гэсэн мөн ялгаагүй бас үндэсний нэгдмэл үнэл зүйлээ тодорхойлоод, тэгээ цааш өөрснийхөө хөгжлийнхээ тэмүүллийг илэрхийлэх Go Mongolia брендинг хөгжүүлсэн. За, энийхээ өрөөнд ч гэсэн Монгол бас өөрийнхөө улс орноо дэлхийд таниулах ажлуудыг эрчимтэй зохион байгуулж байгаа. За, орон нутгийн брендингийн хувьд аваад үзэх юм бол орон нутаг бол өөрийнхөө тийм брендингтэй байх, бүтээгдэхүүнтэй байх талаар одоо ярьж байгаа. Тэгэхээр орон нутгийн брендинг өөрөө тэр бүс нутгийнхаа онцлогийг шингээсэн байдаг. За, дээрэс нь соёл, соёлын үеийн онцлогийг тусгасан ийм одоо үндсэндээ бол тийм брэнд нь өөрөө бол яг нөгөө үндэсний одоо брендийн архитектурын одоо үндэс тулгуур нь болж өгдгөр энэ онцлог байдаг. Тэгэхээр энэ брэнд гэдэг маань өөрөө бас яг ингээд нөгөө үндэсний нэгдмэл үнд зүйлийг бичүүлэх, тэгээд тухайн нутгийн иргэдийн одоо амжиргаанд сайнаар нөлөөлдөг, тухайн орон нутгийнхаа одоо эдийн засгийг хөгжүүлдэг те. За, мөн тэгээд энэ брэнд, тэгээд бүтээгдэхүүн үйлчилгээ нь өөрөө тухайн орон нутгийнхаа бас бахархал болж өгдөг гэж үздэг. За, бид одоо жишээлбэл мэдээж энэ орон нутгийн брендийг хөгжүүлэхэд бол бодлого, стратеги тийм үү, санхүүгийн янз бүрийн дэмжлэгийг одоо усаас үзүүлэх ёстой. За, энэ ажлуудыг ч гэсэн бас хууль эрх зүйн орчинд бас нэлээд баталгаажуулж явж байна. Сайхан одоо батлагдсан, жилийн өмнө батлагдсан соёлын бүтээлч үйлдвэрлэлийг дэмжих тухай хууль байгаа. Энэ хуулийн дээр бол одоо соёлын бүтээлч үйлдвэрлэлийг хөгжүүлэх чиглэлээр одоо бүх одоо засаг царгааны нэгжүүдэд үүрэг өгсөн байдаг. Үүрэгжүүлсэн юм хуулийн залттай байдаг. Дээрээс нь бас яг орон нутгийн бүтээгдэхүүн үйлчилгээг бий болгох талаар одоо орон нутгийн засаг царгааны нэгжийн байгууллагууд одоо идэвхтэй үйл ажиллагаа явуулах, за бүтээх, үйлдвэрлэх, түгээх үйл явцад нь одоо санхүүгийн дэмжлэг үзүүлэх зэрэг олон талын асуудлуудад тусгасан байдаг. За, нөгөөтэйгөр бас энэ соёлын энэ брендинг хөгжүүлэх чиглэлээр ялангуяа соёлын бүтцийн одоо брендийг одоо орон нутагт яг өөрийнх нь одоо хөгжүүлэх чиглэлээр нэлээд том ажлуудыг нэгдсэн сурчлагаагаар одоо манай соёл спорт аль жуулчлалын яамнаас зохион байгуулдаг. Энийн нэг тод жишээ бол одоо нүүдэлчин дэлхийн соёлын фестивалыг амжилттай зохион байгуулж байна. Энэ үндсэндээ бол одоо нэгсэндээ ивент дундаа бол дэлхийд алдартай ийм том Монгол улсыг илэрхийлэх, соёлыг илэрхийлэх чадах ийм фестивалыг одоо бид нэр бойжулж байгаа гэж ойлгож болно. За, энэ чиглэлээр бид одоо соёлын бүтэлсвийн 7 Азийн өрөөнд 360 гаруй одоо үеийн төрөл зүйлийг танилцуулж байдаг. Баярлалаа. Тэгэхээр Чулуун брэнд бүтээгдэхүүн шалгаруулах ийм удирдамж гарсан байлаа. Би тэгээд тэрийг нэлээд сайн одоо нэг бид нар ярьдэн штэ, ингээд нэг мотивац өгнө те, одоо илүү хүмүүст урам зориг өгөөд бүсчилсэн буюу эсвэл одоо тэр хоршоодороо хийгээд эхэлсэн имийг яаж бүсийн хэмжээнд, яаж олон улсын хэмжээнд болгох юм ч гэдэг юм уу тий. Тэгэхээр орон нутгийн одоо юуны ч гэдэг энэ удирдамж бол нэлээд нарийн гарсан байлээ. Тэгэхээр энэ удирдамжийн хүрээнд олон нийтийн оролцоо, тэр хөдөө орон нутагт байгаа иргэдийн оролцоо, бусад энэ салбар дундын оролцоог яаж хангах энэ гарсан удирдамжийн хүрээнд бас мэдээлэл өгөхгүй юу? За, брэнд бүтээгдэхүүн шалгаруулах тухайд болохоор хамгийн эхлээд бол нөгөө брэнд бүтээгдэхүүн гэж юу вэ гэдэг тал дээр илүү их анхаарч одоо судалгаа бас хийсэн. За, тэгэнгүүт брэнд гэдэг чинь өөрөө болохоор Нэг байгууллагын брэнд гэж байдаг. Маш олон төрлийнх байгаад одоо байгууллагынх, за дээрэс нь орон нутгийнх, бүсийнх, за тухайлбал одоо хувь хүний брэнд гэж байдаг те гих мэтчлэн. Одоо энэ брэнд бүтээгдэхүүн шалгаруулахын өдөрдмж дээр бол илүү орон нутаг болон бүсийн хэмжээний брэнд бүтээгдэхүүнийг бол шалгаруулъя гэдэг түвшин дээр бол одоо оролцогч байгууллагууд маань одоо нэг санал нэгдээд тэгээ шалгаруулахаар бол өдөрдмж бол батлагдаад 5 байгууллага хамтраад баталсан байгаа. 4-р сарын 18-наас 6-р сарын 23-ны өдрийг хүртэл одоо 7 эхлээд түрүүн дурдсанчлан нөгөө нэг 91 орон нутгийн хөгжлийн төв 91 одоо микро бүс дээрээ нэгдүгээр шалгаруулад орон нутгийн онцлог бүхий тэр мэдээж 2 болон 3 сумын дундаас ямар ч байсан тэр нэг газар нутгийн онцлог, за одоо хүн амын одоо аж ахуйн тэр ахуйн онцлогоос хойш эхний нэгдүгээр шатныг ясандаа орон нутгийн онцлог бүтээгдэхүүн гэж гарна гэсэн үг үү тий? Тухайлбал энэ дээр Эрдэнэ сайхан дарга нэг жишээ татаад таач, жишээ нь яг яаж оролцвол нэг ийм хүний түүхтэр ч юм уу нэг жишээн дээр тулгуурлаад зөндөө байлгүй яах вэ? За одоо жишээ нь жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангаас зээл нэгдүгээр шатны тухай ярьж шүү. Тий, одоо хангаан бүсийн гэхэд амин чанар гэдээ уурга гаргасан. Энэ өөрөө сарлагаас одоо түүхийн үедээ гаргаж аваад хүний биед маш сайн. За энэ өөрөө брэнд болцсон. А гэхдээ энийг брэнд болгож байгаагийн гол зорилго юу вэ гэхлээр үнцэн шингээж нөгөө ашгийг нь илүү байлгах. Нөгөө талдаа лангуун дээр байгаа хоёр уснаас харахгүйгээр брендийг хараад нэрийг хараад сонгоод авдаг үнэтэй байна уу гэж энэ системийг л бий болгох гэж зориуд. Тэгэхээр орон нутагтаа сайн явж байгаа сая тэр одоо би компанийн нэрийг санахгүй байна. Амин чанарыг бий болгосон компани өөрөө аль хэдийн брендийг үүсгчихэд байгаа. Энийг бид нар сурталчилж улс орон даяар таниулах, цаашлаад экспортод гаргах. За бүсчилсэн хөгжил яагаад энийг хийгээд өгнө гэхлээр өөрөөр хэлбэл бүстээр байгаа хүн одоо асуудлуудын хамтраа шийддэг, тэндээ аз жаргалтай байх, ашиг орлого сайтай байх энэ асуудлуудыг цогцоор нь шийдэх гэж. Тэгэхээр жижиг дунд үйлдвэрлэлийн хувьд бол үйлдвэрлэгчд маань бүтээгдэхүүнээ үн цэнтэй зарж чадвал, ашиг орлого нь нэмэгдвэл орон нутагтаа тэрийг хийж чаддаг байх юм бол орон нутг руу чиглэнэ. Энэ олон асуудлыг шийднэ. Хотын нөгөө бөглөрл, тийм ээ. За тэгээд олон улсын хэмжээнд гарах. За бид нар мэдээ цаашлаад зорилго бол олон улсад гарах. Эхний ээлжинд орон нутагтаа танигдах. Тэгээд дараа нь бүстэй танигдах. Тэгээ үндэсний хэмжээнд. Тэгээд экспортод гарах энэ олон үе шатуудаас эхнийх нь буюу орон нутагтаа танигдах, бүс нутагтаа танигдах хэмжээнийхээ хөхөлн дэмжиж байгаа. Энэ зөвхөн брэнд гэдэг ямыг шалгаруулад орхих биш. Энд байгаа төрийн байгууллагууд, дээрээс нь орон нутаг, олон байгууллагууд энэ нэгэнт брэнд гэж шалгарсан аж ахуйн нэгжийг цааш нь патентжуулах, тийм ээ, хүлээн зөвшөөрүүлэх, бүтээгдэхүүн үн цэнтэй байх, дор хаяад одоо зүүн бүсээс гарсан тэр брэнд бүтээгдэхүүнийг зүүн бүсийнх нь төрийн байгууллагууд итгэл үнэмшилтэйгээр худалдаж авах авдаг байх. Энэ болгон чинь дэмжлэг болоо явах. Энэ дээр нь энд байгаа төрийн байгууллагууд хамтарч брендийг нь бий болгох, тэрийг цааш нь хөгжүүлэх, тэгээд ашиг орлоготой болгох. Энэ бас ганц компани асуудал биш. Мэдээж одоо тухайн орон нутагта тэр улсыг ганц л компани хийдэг бол тэрний асуудал. Олон компани байвал олон нэртэйгээр хинч мэдэхгүй хэрэглэгчид төөрөөд байх юм уу? Эсвэл нийлж нэг брэнд буюу нэг бүтээгдэхүүн гаргаад тэрийг нийт сурталчлаад үн цэнтэйгээр зарах юм уу гэдэг асуудал руу хүртэл орж байгаа. Тэгэхээр энэ дээр үйлдвэрүүд хамтарч нэгдэж кластерлах асуудал байгаа. За хоёрт нь таны хэлээд байгаа хоршооны асуудал. Малчт маань яг л энэ зарчим. Сая өнгөрсөн жилийн зуднаас өмнө ам амиа бодчихсон. Би малчин байлаа гэхэд Баян-Үлгэн аймгаас байна уу, Доронт аймгаас байна уу, Маха бордод дээр ачаал Улаанбаатар руу явдаг. Тэнд очисон ченжид хэлсэн үнээр нь ноолуур ноосоо өгдөг. А тэгвэл хоршоод ирэхээр бүтээгдэхүүн үйлдвэрлэл маань яг төлөвлөлттэй болоод улс орны хэмжээнд Монгол улс жил төдийн төрлийн бүтээгдэхүүн ингэж гаргана. Үнэн төд байна, тийм ээ. За нөгөө малчт маань дан дангаараа портер дээр бензин досоо үрээд явдаг биш. Хоршоогоороо дамжуулаад зах зээл рүү нийлүүлдэг. Улаанбаатарт байгаа хэрэглэгч тэр хоршоон дээр байгаа нэг хүн очиод хяналт тавьчихна. Малын эмч юм уу, одоо мэргэжлийн хяналтын байцаагч. Тэр нь Улаанбаатарын хэрэглэгч яг мэргэжил юу үйлдвэрийн аргаар хийсэн махыг хэрэгэлдэг. Гэт ингээд үзэхээр системтэй болж ирээд хяналт тавигдаад хэрэглэгчдэд ч ашигтай, үйлдвэрлэгч ашигтай. Бидний нөгөө хэлээд байдаг ченжийн тогтолцоог энэ болгон дээрээс нөгөө ченжээ олоод байгаа ашигыг үйлдвэрлэгч, хэрэглэгч хоёр олдог. Энэ систем рүү оруулах нь хамгийн зөв байх. Би энэ удирдамжийг харсан нэлээд олон газрын лавл 5 6 газрын юм хамтын юм байх юм байна. Оюуны өмч байх юм байна, соёл урлаг нь байх юм байна, хөдөө аж ахуй, жижиг дунд үйлдвэрлэл ерөнхийлөгчийн намын газар ч гэх юм. Тэгээ ингээд харахаар за энэ үйл ажиллагаа эргээд нөгөө бүсчилсэн хөгжилтөөгөө яаж уялдах гэдэг нь том бодлого руу жижигээсээ дунд руу, дундаасаа том руу яаж орох юм бэ гэдэг энэ нөгөө конвейерийн энэ юм нь өөрөө бас зөв явчихаасаа гэсэн юм харагдаад байна л да. Тэгээд нөгөө удирдамжид тусгасан тэр хүмүүсийг одоо юу гэх юм, одоо бүр заавал бүр шинээр гэх биш, одоо хийж байгаа, үйлдвэрлэж байгаа, шинэ гаргаж байгаа тэр бүтээгдэхүүнээ илүү яаж олон улсын ISO стандартыг хангуулах юм, яаж оюуны эмчийн эрхийг нь хангуулах юм, өшөө би зах зээлээ том бүр экспортонд гаргана гэсэн зорилготой хүн бол анханаас нь энэ шалгаруултанд яаж юуг нь харгалзах юм ч гэдэг юм уу, энэ талаас нь бас мэдээлэл хэрэгтэй байгаа юм л да. За ер нь энэ хувийн компаниуд жижиг дунд тэр дундаа энийг ганцаараа хийх ямар ч боломжгүй, потенциал нь байхгүй. Тэгэхээр төрийн байгууллагууд энийг дэмжиж өгөөд тэр хүн үйлдвэрлэлээ хийгээ явдаг. За жижиг дундын үйлдвэрийн газар бол зээлийн өгдөг, маркетингийн зөвлөгөө өгдөг, тийм ээ. За оюуны өмчийн газар бол патентын авахт нь хялбар шийдчихдэг. Гэх мэтчлэн энэ оролцогч байгууллагууд буюу төрийн байгууллагууд нөгөө хурдан түргэн саадгүй явхад нь тэрийг өсөж хөгжихэд нь дэмжлэг үзүүлэх зорилготой байгаа байхгүй юу. Тэгэхээр түрүүний хэлсэнчлэн эхний ээлжинд бид нар энэ бүсчилсэн хөгжлийн хүрээнд брэндээ шалгаруулж байгаа нь орон нутагтаа, бүс нутагтаа хүлээн зөвшөөрөгдөх. Дараачийн хэмжээнд үндэсний хэмжээнд хүлээн зөвшөөрөгдөх тэр юм руу төхүүлж өгөх. За чулуун жам. Одоо жишээлбэл одоо нэг гадаад улс руу нэг хүн аяллаа гэж бодоход, за одоо жишээлбэл Япон руу аяллаа гэж бодоход ингээд яг нөгөө тухайн онцлогийг нь харуулсан жишээлбэл сувенир ч юм уу, гар урлал, эсвэл нэг хүнсний бүтээгдэхүүн ч юм уу, нэг тийм бараа бүтээгдэхүүнийг худалдаж авдаг. А тийнгүүтээ Монгол улсад гингүүтээ яг нөгөө нэг хөгжилтэй жишээж гэх юм уу. За би нэг жуулчин дагуулад одоо зүүн бүс рүү явлаа гэж тэнд нөгөө нэг эсгийгээр хийсэн тавчг байгаад байдаг. За баруун бүс рүү явсан чи яг адилхан тийм ингээд эсгийгээр хийсэн одоо тавчг ч юм уу. За зүүн талд нэг өөр ингээд яг нэг ижилхэн хоол идээлэл хуушуур идэл, баруун тал яг адилхан тэр нөгөө хуушуур идээд байдаг гэдэг шиг. Брэнд гэдэг нь өөрөө бас нөгөө нэг тухайн одоо яг газар нутгийн онцлог, за одоо зан заншлын онцлогоос тулгуурлаад гарч ирж байгаа болохоор энэ нь өөрөө Монгол улсын тэр одоо бүтээгдэхүүний одоо төрөлжилтийг нэмэгдүүлэхэд бол одоо хамгийн том алхам, хамгийн эхний том алхам болоод байна гэж харж байна л да. Энэ дээр бол шаардлагатай одоо нэг брэнд бүтээгдэхүүн шалгараад гараад ирлээ гэж бодоход, за энэ дээр хамтарж байгаа байгууллагуудын маань зүгээс түрүүнд дурдсанчлан оюуны өмчийн газраас тий патентын эрх олгоход одоо зааварчилгаа өгж болж байна гэж юм. За жишээлбэл жижиг зүүн үйлдвэрлэлийн газраас одоо бас дэмжлэг үзүүлнэ. За худалдааж үйлдвэрийн танхим бас хамтарж байгаа. А тэндээс бол одоо хэрвээ шалгараад ингээд бүтээгдэхүүн ямар нэгэн бүр маш сайн бүтээгдэхүүн шалгараад гараад ирвэл ингээд олон улсын экспонд таниулах гих мэтчлэн юм нэг шагнал одоо шалгаруулалтын одоо шагналын санд ч гэх юм уу нэг тийм зүйлүүд бас орсон байгаа. Энэ нь өөрөө яг тухайн орон нутгийн онцлогтой одоо бүтээгдэхүүнийг нэгдүгээрт олон талт хамтын ажиллагаагаар тухайн бүтээгдэхүүнийг боожуулад, за тэгээд түрүүнд дурдсанчлан тодорхой эдийн засгийн тэр бүсийн орон зайд нь олон нийтэд таниулаад, худалдан авалтуудыг бий болгоод, за тэгээд экспорт нь гаргах. Ийм ер нь чиглэлийг ерөнхийдөө баримтлаад одоо байгууллагууд маань хамтран ажиллаж байгаа. Олон улсын төвшөнд гаргах тухай ярьж штэ тий. Тэгэхээр тэр үед яг тэр оюуны өмчийн эрхийн хамгаалтын асуудал ямар төвшөнд хийгдсэн байх ёстой вэ? Хэрвээ одоо их гоё өргөн хүрээтэй болоод тий илүү одоо боломжтой болоод экспортын тухай асуудал яригдлаа гэхэд ер нь бол оюуны өмчийн тэр дундаа энэ аж үйлдвэрийн өмчийн эрхийн хамгаалалт нь бол энд патент хамгаалагддаг шинэ бүтээлийн бүтээгдэхүүний загвар байна тий. А тэгээ барааны тэмдэг эдгээр асуудал бол нутаг дэвсгэрийн шин чанартай байдаг. Монгол улстай бүртгүүлвэл Монгол улсад л хамгаалалт хийгддэг. А магадгүй одоо урд төрч рүү Хятад улс руу ч юм уу эсвэл Америк руу экспортод гаргая гэвэл тухайн улстай бас бүртгүүлэх шаардлагатай байдаг. Тэгэхээр энэ тал дээр нь бол энэ бүртгэлийн асуудлыг хөнгөвчлсөн олон улсын гэрээ хэлцээрүүд байдаг. Тэрний дагуу бас бидний зүгээс тэр дээр нь дэмжлэг үзүүлээд манайхаар дамжуулаад бас бүртгүүлэх ингээ боломжтой байдаг. А энэ бүсчсэн хөгжлийн бүсийн хөгжлийн асуудалд бол бас газар зүүн залтын асуудал бас нэлээд чухал үүрэг гүйцэтгэдэг. Энэ энэхүү шалгаруулалтын үед бол бас энэ оюун өмчийн газраас гэлтгүй одоо бидний зүгээс энэ тухайн орон нутгаас гаралтай газар зүүн залт бүхий бүтээгдэхүүнийг илрүүлэн нээн илрүүлэх, цаашлаад тэрийг ингээ хөгжүүлэх энэ тал дээр нь бас илүү бас хүлээлттэй байгаа. За мөнх зул дараа нэмэх үү. Одоо яг энэ нөгөө удирдамжин дээр заасанчлан одоо иргэдийн оролцоо жишээлбэл соёл урлагийн салбартаа тий тэр түр аялал жуулчлал бас ярьж байна. Аялал жуулчлалтай соёл урлаг салшгүй холбоотой тий. За тэгээд тэр бүс бүст очихоор адилхан юм байхгүйгээр одоо манайх тийм шүү дээ, ингээд дэлгүүрийн лангуугаар хүртэл ингээд уул нь 10 өөр лангуу байгаад байдаг. 10-уулаа адилхан бараатай байдагтай адилхан. Ингээд Монгол улсын баруун бүс, хойд бүс алинд нь ч очисон адилхан л урлагийн тоглолт үзүүлээл адилхан хоолоор дайлал байвал эн чинь нөгөө гоё юм бүсийн том газар нутагтай энэ дээр бүсийн ялгаас гарахгүй байх. Тэгэхээр энэ дээр та ямар саналтай? Ер нь бол яг сая бүсчилсэн хөгжлийн үзэл баримтлалын хөдөлгөөний хүрээнд бид нар сая хангаан бүсэд ажиллалаа. За хангаан бүсийн соёлын онцлогийг аваад үзэх юм бол өөрөө бас яг гигантны тийм нутаг гэдэг утгаараа бас нөгөө талаасаа түүх соёлын дурсгал зүйлүүд маш ихээр байдаг юм бүс нутаг. За бас дээрэс нь бас яг түүхийн хувьд аваад үзэх юм бол Монгол их хаадын одоо нийслэл өвлийн нутаг гэдэг юм тийм сайхан одоо бахархууштай юм нутаг. За дээрэс нь бас тэнд байгалийн юм сайхан үзэсгэлэнт тогтцтой. За тийм сайхан байгалийн тогтцол дээр нь тэр сайхан одоо түүх соёлын дурсгалууд ингээд байж байдаг. Ингээ үзэхээр энэ нутгийн онцлог ингээд шууд харагдаж байгаа юм л да. За дээрэс нь энд одоо угсаатныхан талаас нь аваад үзэх юм бол төв алхууд одоо зохилж амьдардаг. За тэрнтэй холбоотой янз бүрийн одоо өөрснийхэн соёлын бит төсвийн төрөл зүйлүүд байж байна. Тэгэхээр энэ олон бол одоо тэр бүс нутгийн одоо соёлын онцлог. За бид одоо жишээлбэл нөгөө баруун бүсэд очичоод тийм яг л нөгөө хангаан бүсэд байсан үүдийг тэндээс хараад одоо бүжиг одоо төв алхын бүжиг хараад байх юм бол энэ ердөөсөө сонирхолтой биш. Гэтэл тэр баруун бүсэд маань өөрөө бас тэр бие биелгээ тийм үү бусад янз бүрийн одоо төрөл бүрийн ер нь танаа уучлаарай соёл урлагийн газар энэ нөгөө бүсчсэн хөгжлийн үзэл баримтлалын хүрээнд яг соёл урлагийн талаасаа бол яа манай хойд бүсдүүл нэг юм юм байх юм байна, зүүн бүсд нь юм байх юм байна, баруун бүсд нь юм байх юм байна гэд бүр нэг тийм бодлогын түвшний одоо төлөвлөлт гэх юм тэр юм хийгдсэн үү? Ер нь хийгдэж байна. Бүсчилсэн хөгжлийн үндэсний хүрээлэнгээс бол энэ судалгаанууд хийгдэж байгаа. Хаана одоо илүү соёлын нөөцөд байна уу гэдэг юм судалгаанууд хийгдэж байгаа. Энэ дээр нь үндэслээд бид нар бас соёлын бодлогыг тодорхойлоод явж байна. Тэгэхээр саяг сангаан бүс дээр бол энэ талаас нь бид нар дэмжиж ажиллах чиглэлтэй. За одоо яг нүүдэлчин дэлхийн соёлын фестивал дээр бол харагддаг л да. Яг бүс одоо газар нутгийн байршилтай хамаарах нь үүд нь ороод ирдэг. Бид нар аль болох одоо тэр баруун бүсээс тэр алхын соёлыг харахыг хүсдэггүй тий. Зүүн бүсэд очиод тэр нөгөө баядын биелэгийг хараад байхыг хүсдэггүй. Аль болох яг нутаг оронтой хамаарах үүдээ авчирдаг. За энэ өөр ингээд нөгөө соёлын бит төсөв маань өөрөө доктортой хөгжлийг дэмждэг гэж энэ олон улсын түвшинд үздэг. Тэгэхээр яг энэ өөрснийхээ соёлын бит төсөвөөр дамжуулж тэрийг одоо бүтээгдэхүүн үйлчилгээндээ шингээгээд тэрийг одоо үнцэн шингээгээд ингээд борлуулснараа тухайн нутгийн иргэдийн амжиргаанд шууд нөлөөтэй гэж үздэг учраас бид нэр бол илүү их тэр талаас нь дэмжиж ажиллаж байгаа. Томоохон нөгөө одоо жишээ нь 100 ингээд болоод аялал жуулчлал хөгжүүлээл дотоодын ч байгаа да тий аялал жуулчлал ингээд тий Монгол улс руу аялал жуулчлал яхаар нэрээ ингээд одоо жишээ нүүдэлчин над бие яхта бүс бүсээр нь жишээлбэл нөгөө отгуудыг ингээд бүр ингээд тусаалан зохион байгуулад ер нь тэгжил байх шиг харагддаг. Гэхдээ нэг тийм ялгамжин сайн харагдахгүй байгаа даа харагддаг байхгүй. Тэгэхээр бүр ингээд хойд бүс гээд маш том пайз юм хадаад тий энэ бол Монгол улсын хойд бүс, энэ бол баруун бүсийнх нь. Тэгээ ингээд тэнд очисон жуулч өө эндээс шал өөр юм харагдлаа. Энэ бүр өстой давтагдахгүй юм харагдлаа ч гэдэг юм. Бас нэг тийм арга хэмжээгээ зохион байгуулахдаа баг магадгүй бас энэ бүсчсэн хөгжлийнхаа бодлогыг шингээгээд тэр нь нөгөө бодит амьдрал дээр хэрэгжихтэй бас л яг цаасан дээр буусан шигэ явуул гэсэн санаа байна л да. Ер нь бол одоо яг энэ чиглэлээр бид нар ажиллаж байна. Энэ жил бол бид нар соёлын бит төсвөөгөө илүү их тэгж 7 бүс рүүгээ чиглүүлж илүү их одоо категори бүрчлэх хувааж гаргах ийм бодлоготойгоо. За дээрэс нь бас бид нар бас яг одоо энэ хоолны соёл гэдэг бол өөрөө маш том соёл. За энэ чиглэлээр 21 аймгийн хоолны судалгааг хийж үтсэн. Тэгэхээр бидний баг мартагдах байгаа тийм уламжлалт хоол ундны эдийн ундааны соёлууд бас гарч ирсэн. Энийг бас бид нар одоо ингээ ивент арга хэмжээгээр дамжуулж олон нийтэд танилцуулах, за тэр хоол хийх арга технологи заах, технологийн картыг гаргах энэ төр гэсэн ийм ажлуудыг хийж байгаа. Тэгэхгүй бол одоо яг түрүүн хэллээ те тэнд ч очисон нэг гуляш баг, тэнд очихоор нэг хуушуур, Одоо хаа ямар ч ялгамжгүй байдал үүсээд байгаа. Тэгэхээр энэ дээр бол бид нэр анхаарч ажиллах. Ял ондоошлол нь яг харагдах ёстой юм санагддаг. За мөнгө өсөх нэмэх зүйл байна уу? Ерөнхийдөө цаашдаа бас бодлого илүү нөгөө энэ салбар хоорондын жишээлбэл энэ батлагдсан удирдамжийн хүрээнд тухайн салбар оюуны өмчийнх нь тэнд хүрээлэн нь илүү судалгаа шинжилгээнд дээр үндэслэн олон жилийн юм дээр үндэслээд ер нь энэ үндэсний хувьсгалтай бүсчилсэн бодлогыг тэгээд брэнд бүтээгдэхүүнийг ингэж л гаргаж ирүүл гэдэг магадгүй бас шинэ концепц боловсруулах шаардлага үүсэж байгаа гэж бодож байна. Тэгэлгүй яг. За одоо хүнсний хангамж аюулгүй байдал үндэсний хөдөлгөөний хүрээнд хүнсний хувьсгалын хүрээнд бол нийт 2022 онд одоо санаачлаад би түрүү хэлсэн дээ. За энэ ажлын хүрээнд арилжааны 10 банкар ерөнхийдөө 3200 аж ахуй нэгжээд 1.3 их мая төгрөгийн одоо зээлийг богино хугацаатай ингээд тодорхой хэмжээний боломжтой байдлаар олгоод ингээд явж байгаа. За энэ дээр бол одоо ингээд хүнсний хангамж аюулгүй байдал үндэсний хөдөлгөөн маань хэрэгжээд байлээ. 3 жилийн үр дүн үзэж байгаа. За ингээ үйл ажиллагааны хөтөлбөр, мөрийн хөтөлбөр бол ингээд 60% та явж байна те. Монгол Улсын засгийн газар дээр бас ингээд дүгнэлтүүд хийгдэж байгаа. За ингээд эндээс одоо юу гэхээр үлдсэн хугацаагаа хөгжилтэйг яаж холбох вэ? Бүсчилсэн хөгжил дээр бид нар бол одоо томоохон энэ аж ахуй нэгжүүдээс энэ зээл хөтөлбөрт хамрагдсан аж ахуй нэгжүүдээс за цаашлаад Монгол Улсын ерөнхийлөгчийн санаачлсан сая бий болж одоо хөдөлгөөнд орж ажиллаж байгаа энэ цагаан алт үндэсний хөдөлгөөн маань бас яг одоо энэ ноос ноолоор арьс шир салбарт ингээ бас ингээд энэ дутуу үлдчихэж байгаа цаг хугацаанд дээр нөхөж орж ирээд энэ брэнд цаашдаа зөвхөн хүнс гэдэг байхгүйгээр арьс шир ноос ноолоор энэ Монголд одоо түүхийн эд бүтээгдэхүүнээ ер нь дэлхийд гаргая, дэрсийг дэлхийд өрсөлдөе гэдэг томоохон бодлогыг хаана хөдөлгөөнүүд уялдуулж ингэж явж байгаа л гэж харж байна. За. Эрдэнэ сайхан дараа нэмэх үү? За үүн дээр нэмээд хэлэхэд бас сая агуулгаар за Монгол Улсын ерөнхийлөгч бол үндэсний үйлдвэрлэлийг дэмжиж маш том манлайлал үзүүлж байгаа. Урд урд нь ерөнхийлөгч нар ер нь үндэсний үйлдвэрлэл одоо бид нар бүгд мэддэг ш тийм улс бай гэвэл үйлдвэрлэл байх хэвээр. Гэхдээ үйлдвэрлэлээ дэмжсэн яг юм томоохон бодлогууд бол хараахан гарч чадахгүй байсан. Энэ дэр маш том манлайлал үзүүлсэн. Энэ хүрээнд жижиг дунд үйлдвэрийн газар гэхэд бас одоо бас энэ хөдөлгөөнд дэмжиж ажиллахыг хичээсэн. За жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангаас зээл олох салбар чиглэлийг одоо жил болгон тухайн асуудал эрхэлсэн сайд баталдаг. Бид нар хүнсний хувьсгалын хүрээнд гэхэд 465 аж ахуй нэгжид 63.6 тэрбум төгрөгийг зээл болгож өгсөн байна. За цагаан алт хөдөлгөөний хүрээнд гэхэд 62 аж ахуй нэг 5.5 тэрбум төгрөг өгсөн байна. За тэрбум мод хөдөлгөөний хүрээнд гэхэд 10 аж ахуй нэгжид 1.2 тэрбум төгрөг өгсөн байна. Тэгэхээр ингээд томоохон манлайлал үзүүлэл бүх одоо төрийн байгууллагууд нэг чиг тараад ингээд ажиллаж чадах юм бол үр дүнд хүрнэ. Үнэхээр одоо бид нар энийг энэ одоо бүсчилсэн хөгжил хүнсний хувьсгалаа холбож чадах юм бол маш олон асуудлуудыг шийдэж чадна. Энэ дотроо чинээлэг дундаж давхарга их байгаа улс хамгийн баян, хамгийн аз жаргалтай байна. Тэр нь хий юм бэ гэхээр жижиг дунд бизнес эрхлэгчтэй байдаг. Тэгэхээр бид нар жижиг дунд бизнес эрхлэгчд рүүгээ чиглэсэн бодлогыг буюу тэнд санхүүгийн дэмжлэг, борлуулалтын дэмжлэг, за сургалт судалгааг нь хийж чадах юм бол тэр орон нутагт байгаа ажилгүйдэл, нөгөө гэмт хэрэг тийм ээ эдийн засгийн хувьд олон асуудлууд нь шийдэгдэж байна. Мэдээж эдийн засгийн асуудал шийдэхлээр нийгмийн асуудлууд дагаад шийдэгдээ явчихна. Тэгэхээр бид нар улс суурьаар нь шийдэ гэж бодож байгаа бол одоо дэлхийн улс орнууд бол улс төр биш эдийн засгийн хувьд хамгийн чадалтайнууд нь давамгайлдаг болчихлоо шүү дээ. Одоо бүсийн хөгжил дээр ч гэсэн Монгол Улсын ерөнхий сайд хэлж байгаа юм. Бүсээрээ нэгдээд ажиллаж чадах юм бол дэмжинэ гэж. Тэгэхээр тэнд эдийн засгийн хувьд боломж олдно. Илүү одоо төрөөс дэмжлэг өгнө гэсэн. Тэнд төрөөс дэмжлэг өгөөд эдийн засгийн асуудлууд нь шийдэхлээр тэнд хөгжил явна. Тэгэхээр энэ бодлогын үндс нь одоо явж явж очиж байгаа гол зорилго нь бол тэр. Энэ дээр жижиг дундтай уялдаад байгаа юм нь тэр жижиг дундуудаа нийлүүлж брэнд болгож гаргаж ирээд одоо тэрийг яаж дэмжих юм. За сая бид нар шалгаруулалтын тухай ярьлаа. Эндээс би бол нэг ийм гарц байх юм болов гэж харж байгаа. Орон нутгийн брэнд гэж шалгаруулчих юм бол тэн дээр орон нутгийн томоохон одоо уул уурхайн компани юм уу орон нутг нь тэрийг шууд худалдаж авдаг. Эцсийн мөчид борлуулалт очиж унаад байгаа. Бие биенийг л дэмжих хэрэгтэй шүү дээ. Үндэсний хэмжээний хэдэн брэнд үүсгэлээ гэхэд элчин сайдын яам, за юу гэдгийг Бельгид сууж байгаа, Брюссельд сууж байгаа элчин сайд тэнд гарах боломжтой нэг үндэсний одоо үйлдвэрийг эсвэл бүтээгдэхүүнийг судалгаа хийж сонгож аваад за энэ 4 жил ажиллахдаа энэ бүтээгдэхүүнийг энэ зах зээл дээр яг бодиттой гарга. Өөрөөр хэлбэл мянган ширхэг одоо оймс гэдээ бодох юм бол одоо оймс үйлдвэрлэж байгааг тэнд хүлээн зөвшөөрүүлээд тэр одоо хил гайлаар орох нөгөө стандарт, патент бүх юмыг Тэр хүн тэнд байгаагийн хувьд эдийн засгийн хувьд шийд бүх юм. Ингэж холбоос хийх өгөх юм бол Монгол улс яг эдийн засгийн хувьд энэ брэнд бүтээгдэхүүн шалгарсны давуу тал гарч ирнэ. Энэ рүү нь илүү явуулах хэрэгтэй гэж бодож байна. Тэгэхээр бүс дээрээ гаргаж ирж байгаа бүтээгдэхүүнээ тухайн аймгийн төрийн захиргааны бүх байгууллагууд, тухайн аймагт үйл ажиллагаа явуулж байгаа томоохон компаниуд худалдан авалт хийдэг энэ систем рүү бид нар оруулж дэмжих хэрэгтэй. За сая бас бүсчлэн хөгжлийн хүрээлэнгээс хэлж чинь, тийм ээ, одоо гадаадын экспорт оролцох эрхээр шагнаж байгаа гэдэг. Энэ дэмжлэг мөн. Гэхдээ Монгол улс өнөөдөр гадагшаа гарч байгаа экспортын бодлого, экспорт оролцож улс орноо сурталчилж байгаа, бүтээгдэхүүнийг танилцуулж байгаа бодлого нэгдсэн байж өнөөдөр чадахгүй байгаа. Жижиг дунд үйлдвэрийн газраас тухайн жилдээ зохион байгуулах экспо арга хэмжээнүүдийн төлөвлөгөөг төрийн байгууллагуудад хүргэдэг. Харамсалтай нэг одоо хариу ирдэггүй, хамтарч хийдэггүй. Бид нар хувь одоо байгууллагын амбиц өгөөд тэгтэл гадагшаа бид нар Монгол гэж л харна шүү дээ. Жижиг дунд нь байна уу, юу нь байна уу харахгүй. Тэгэхээр бид нар илүү одоо бүх арга хэмжээ Монгол улсаас зохион байгуулагдж байгаа арга хэмжээнүүдийг нэг тугийн дор оруулж явуулах хэрэгтэй. Сая жишээлбэл би тэр нөгөө хот бүсийн зөвлөлийн хуралдааны үеэр Номон хоолдонг орон нутгийн брендийг хөгжүүлэе гэдэг бас санал санаачлаг гаргалаа гэж харсан. Гэх мэтлэн за бүр гадагшаа давын дөрөнднийх гараад эхэлтгүй махад дотооддоо эхлээ бие бинийгээ дэмжиж, дотооддоо жижигээ дунд болгоод, дундхаа том болгоод, тэгээд энэ том компаниуд нь бас ингээд жижигчүүддээ одоо юу үзүүлээ, халамж үзүүлээд гэдэг юм уу те, ингээд маркетингаараа туслаад, ингээд бүтээгдэхүүн хөгжүүлэлтэн дээр нь нэмэр тусаа оруулаад ингээд бие бинийгээ дэмжиж явмаар л байгаа. Энэ бодлого аягүй сайн явж байсан. Номингийн тэр Номон холдонгийн гаргасан санаачлагыг ямар гоё бас те. Энэ олон улсад байдаг. Жишээлбэл Солонгос яаж өгсөн бэ гэхээр Солонгосын 99% нь жижиг дунд байхгүй. Нэггүй үн том аж ахуйн гэж. Samsung, LG тийм ээ, бид нар мэддэг. Эднэр өөрснөө олон улсын зах зээл рүү гарах зорилгоо тавиад тэнд бүтээгдэхүүнээ таниулаад ингээ экспорт хийж байгаа. А худалдан авалтаа жижиг дундаас авчих байхгүй. А манайх яаж ийм нөхөр жижиг дунд өөрөө хийгээд, өөрөө үйлдвэрлээ, өөрөө зараад, өөрөө гарах гээд хинч боломжгүй юм хийх гээд оролдоод байгаа. Тэгэхээр үндэсний хэдэн томоохон компаниуд гарч ирээд тэр нь таны хэлдгээр за номин бол одоо борлуулалтын сүлжээгээрээ одоо дотоодын тэр брэнд болсон үйлдвэрүүдэд хямдралтай, хөнгөлөлттэй нөхцлөөр борлуулах эрхийг өгдөг те. Ийм баягаар дэмжиж явъя гэж сая миний хэлэх гээд байгаа санаа. Зөв зөв. Аха. За чулуун ч юм. Саяны хангаан бүс болон хойд бүсийн зөвлөлийн анх дугаар хуралдаанууд бол сая болоод өнгөрсөн 4-р сард. За энэ дээр болохоор яг нөгөө брэнд бүтээгдэхүүн шалгаруулах явцад одоо яг зөвлөгөөнтэй зэрэгцээд түншлэл хамтын ажиллагаа нэртэй одоо түншлэл арга хэмжээ бол зохион байгуулаад түүн дээр болохоор орон нутгийн брэндүүд бол бас өсөлтөө илэрхийлээд аймагуд жижиг дунд үйлдвэрлэлийн газраараа дамжуулаад хамт бас оролцсон байгаа. За сая бол хойд бүс, хангаан бүс нийлээд бол нэг 60 гаруй компаниуд бол оролцож тэнд брэнд бүтээгдэхүүнээ дэлгэж, за одоо ерөнхий сайд, засгийн газрын гишүүд, улсын хурлын гишүүд бас танилцаж худалдаа авалт хийсэн. За үүнтэй зэрэгцээд болохоор яг түрүүний таны хэлсэн Номин хоолдинг бас хамтраад бас өөрсдөө яг санал тавиад биднэрт одоо ингээ яг бид нар бас яг өөрсдөө ингээ судалж байгаа маа орон нутгийн брэнд бүтээгдэхүүнийг гэд тэгээ санал тавиад тийм дэмжиж одоо тэр тэнд байгаа брэнд бүтээгдэхүүнүүдийг бид нар ингээд өөр бусад нөгөө нэг аймагт таниулдаг ч юм уу ядаж л бусд нь ингээд таниулах тийм нэр хамтрая гэсэн. За тэгээ манай хүрээлэнгээс бол яг тэр хувийн хвшилтэй хамтраад санал тавиад хамт явхад бол бүр нээлттэй ажиллаж байгаа. За аль болох нөгөө нэг за яг хаана орон нутгийн иргэд, орон нутгийн одоо брэнд бүтээгдэхүүнээ ч юм уу, одоо үйлчилгээгээ ч юм уу ингээд сурталчлаад хамтрая гэж байна. Тэр болгонтой бол холбож өгөхөд бол нээлттэйгээр ажиллаж байгаа. Тэгээ тэрний хамгийн эхний жишээ бол одоо Номин хоолдон болоод байгаа. Үндэсний одоо хамгийн том одоо сүлжээ дэлгүүртэй гэдгээр л хүмүүс бол мэдэх бах. Тэгэхээр тэр одоо аймаг болгонд жишээлбэл номин байгаа юм чинь тэнд жишээлбэл нэг те ар хангаан ч юм уу, үр хангаан ч юм уу нэг брэнд бүтээгдэхүүн байвал бас сонирхож авна шүү дээ. Одоо би жишээлбэл дэлгүүрт орж байгаа л те ингээд нэг миний мэдхгүй шал өөр нэг тийм бүтээгдэхүүн байвал мэдээж ямар ч байсан сонирхоод авна те. Яг тэрнтэй адилхан ингээд хүн нэг удаагийн ч худалдаа авалтыг хийж болно. За цаашлаад одоо те яг бүс бүстэй илүү тэр худалдаа авалтыг хийгээд ингээд дэмжиж явах боломжтой байна. За би бас одоо байна л да, өнөөдрийн хэлцүүлэн нэвтрүүлгээс за ийм удирдамж гарсан юм байна, брэнд бүтээгдэхүүнийг шалгаруулах. За тэгвэл одоо манай нөгөө хоршооны эд чинь нөгөө юм яаж оролцох юм, бид нар яаж оролцох, хамгийн түрүүнд яах аймгийнхаа засаг дарга танах юм уу, хин тандах юм, энэ удирдамжийн энэ өөрөөгөө өгөөжийг би яаж хүртэх юм гэд ингээд асуулт эргэлдэж байгаа гэж бодож байна. Тэгэхээр энд хариултах вэ? За одоо болохоор түрүүн дурсалнчлан нөгөө нэг хүнсний хувьсгал, шинэ хоршоо гэдэг энэ үндэсний дөрвөн том хөдөлгөөн маань яг бүсчилсэн хөгжилтэй яаж холбогдоод байгаа юм гэж асуусан. Тэрнтэй бас яг энэ түрүүний асуултын хариулт нийцээд байгаа. Тэр нь юу гэхээр одоо хүнсний хувьсгал хөдөлгөөнүүний хэрэгжүүлж байгаа одоо тариаланчид маань, за шинэ хоршоо хөдөлгөөн дээр явж байгаа хоршоологчид маань, за тэгээл атар дөрөв, за тэгээ цагаан алт гэдэг хөдөлгөөн дээр хөрөнгө байгаа. Энэ бүхэн дөрвөн хөдөлгөөн маань ерөөсө бүсчилсэн хөгжлийн энэ үйлдвэрлэл, за энэ кластер хөгжихийн одоо хамгийн суурь нөхцөл нь болоод байгаа юм. За тэгээ энэ суурь нөхцөл дээрээ үндэслээд одоо ямарваа нэгэн орон нутгаас брэнд бүтээгдэхүүн, за би шалгаруултанд оролцъё гэвэл аймаг орон нутгийнхаа за нэгдүгüрт одоо нөө хөгжлийн бодлогын газрынхантай холбогдож болж байна. За дээрээс нь яг холбогдох дугааруудыг бол удирдамж дээр бол тодорхой тавьсан байгаа. За тэгээд хамгийн бас түрүүнд холбогдохоор нь бол аймагуудын бас жижиг дунд үйлдвэрлэлийн газар бас холбогдож байгаа. Холбогдож одоо яг дэмжлэг үзүүлээд яаж бүртгүүлэх юм, за яаж оролцох юм гэдэг юмыг болж байгаа. Цаасаар нь тийм захим дээр бас аймгийн хөлс өдөөчийн газрын жижиг дундын мэргэжилтэнд материал өгч. За. Захимаар өгөх юм бол өөрийнхөө бүтээгдэхүүний давуу талыг гаргаад бичлэг хийгээд онлайнаар явуулчих. Тэгээ энийг нь орон нутгийн мэргэжилтнээс сонгон шалгаруулалт хийгээд бүсийнхийг сая хэлсэн энэ байгууллагуудын төлөө сонгон шалгаруулах. Тийм одоо яг энэ удаагийн брэнд бүтээгдэхүүн шалгаруулах дээр бол орон нутгийн брэндүүдийг бол аймаг дээр гарсан одоо шүүгчдийн комисс бүрэлдэхүүн маань шалгаруулна. За үүний дараа аймаг бүрээс 5 одоо онцлог бүтээгдэхүүн шалгаруулад түүний дараагаар бүсийн 5 яг брэнд бүтээгдэхүүнийг шалгаруулахаар ийм үе шаттай явж байгаа. За одоо хамтраад 3 үе шаттай юм байна тий. Гэсэн үг үү тий? Тийм 3 үе шаттай явж байгаа. Орон нутгийн онцлог бүтээгдэхүүн, аймаг нийслэлийн онцлог бүтээгдэхүүн, тэгээд бүсийн брэнд бүтээгдэхүүн гэсэн. Тийм 3 шаттай явж байгаа. Юун дээр нь илүү анхаармаар юм гэсэн юм байгаа шүү дээ. Одоо яваад байгаа дээр болж байгаа болохгүй байгаа юм зөндөө байгаад байгаа тий. Би ингээл тий шинэ бүтээгдэхүүн гаргах гээд байна. Манай хоршоо ингэж байна. Манай эсвэл компани ингэж байна. Одоо шинэ технологи ингээл туршаал байна. Тэгээд нөгөө зах зээл дээр гаргахаар нэг их явж өгдгөө, яг эдийн засгийн эрсдэлд орчдөг. Тэгээд бид нар магадгүй тэр нь гаргадаг алдаа бас байж болно шүү дээ. Тэрэн дээр бас туршлагатай яг энэ жижиг дунд үйлдвэрлэлийн салбарт илүү бас сайн мууг ингээд мэдэж ялгаж ажиллаж байгаа үний хувьд Эрдэнэ сайхан дарга ямар зөвлөгөө мэдээлэл өгмөр вэ? За ихэнх одоо аж ахуйн нэгжүүд нь бол бас харьцангуй гайгүй нэг үе бол тогтчлоо. Зарим шинээр гарч ирж байгаа гарааны бизнесүүд бол эхлээд бүтээгдэхүүн үйлдвэрлэх, зээл авах, үйлдвэр байгуулах дээр анхаарат байгаа. Эцсийн дүнд тэрийг юунд зориулж хийж байгаа юм бэ гэхээр бүтээгдэхүүн гаргаад үн цэнтэй зарах асуудал. Тэгжээж амьдрна, оршин тогтно. Тэрэн дээр анхаарахгүйгээр сэтгэлийн хөдлөлөөр ч юм уу, нэг найзыгаа дуурайгаа ч юм уу, за би ферм хий, эсвэл усны үйлдвэр хийгээ хийчдэг. Тэгээд баахан зээл аваад үйлдвэр байгуулаад худалдаж аваад хүн аваад ажиллуулж ажиллаж мөнгө зараал тий. Бүтээгдэхүүнийхээ зах зээлийн судалгаа байхгүй. Нөгөө орон нутгийнхаа орон зайг мэдрээгүй. Улаанбаатар руу явуулъя гэхлээр тээврийн зардлын дийлэхгүй, хэн ч танихгүй усыг авахгүй жишээ. Ингээд мухардалд орж байгаа. Тэгэхээр хамгийн дөрүүлээд яах ёстой вэ гэхээр хаана үрхээ мэдээд хэдийг бүтээгдэхүүн ямар юм хийхээ мэдчихээ. Зорилтод юм зорилгоо тодорхой болгочоод түндээ уялдсан үйлдвэр. 1000-ыг үйлдвэрлэх юм уу, 100-г үйлдвэрлэх юм уу те. 1 литр хийх юм уу, 5 литр хийх юм уу гэдгээ тодорхой болгож ээж ингэж орж яваасаа гэж ингэж хэлмээр байна. За хоёрт нь одоо жижиг дунд үйлдвэрийн газраас одоо бүсчилсэн хөгжилтэй яаж уялдах вэ гэхлээр одоо бид нар бол ингээд зээл олохдоо сайдын тушаалаар тухайн орон нутагт зээл олох салбар чиглэлийг тогтоодог. Тэгэхээр одоо хойд төс дээр жишээ нь одоо байрлалын аялал жуулчлал тийм ээ. Хөдөө аж ахуйд суурилсан боловсруулах үйлдвэрлэл ингээд тэргүүлэх чиглэл болоод энэ бүсийн онцлог болоо гараад ирж байгаа. Тэгэхээр бид нар жижиг дундын зээл олохдоо хойд бүс дээр энэ чиглэлийн одоо жижиг дундуудад түлхүү олгох салбар чиглэл тодорхой болчих гэж байгаа. Тэгжээс нөгөө хоёр ч хоорондоо уялдаж. Яг ингэж ижил бүсийн хөгжил явах юм байна, гол цөм нь энэ юм байна гэдгийг тодорхой болгоод өгч байгаа учраас бид нар энэ рүү нь илүү зээл олгох дэмжлэгүүд явна. Би ч гэсэн одоо жишээ нь энийг бүр зүгээр жижиг өрхтөр авчраа бодохоор би ингэдэг байхгүй. Хүүхдүүдээ нэг нь инженер, нэг нь одоо багш, нэг нь бүр эмч болчих. Гурван шал өөр мэргэжлийн хүмүүс болчоод гэр бүлийн мундаг өв залгамжилсан нэг компани чааш нь аваад явах гэхээр шал гурван өөр мэргэжлийн явахгүй шүү дээ тий. Би л эмчээл хиймээр байна, энд багшаал хиймээр байна тий. Тэгэхээр зүгээр би бас өрх гэр дотор ч гэсэн хэрвээ цаашаа одоо нэг гэр бүлийн үнцэнтэй компанийг байгуулад явъя гэвэл нэг салбарын ядаж мэрэгжлийг одоо юу гэдэг нэг нь эмч байхад нэг нь одоо техникч байдаг ч юм уу тий, анагаах ухааны салбарын нөгөө тоног төхөөрөмж өгсөрдөг техникч инженер, нөгөөх нь одоо юу байх юм гэдэг ч юм уу. Тэгвэл ингээд илүү үр дүнтэй явна гэдэг шиг томруулаад харах юм бол яг бүсчсэн хөгжил, үндэсний хөдөлгөөн, цагаан алт хөтөлбөр энэ том бүсчсэн хөгжлийн бодлогыг яаж олон улсын төвшөнд Монгол улс ийм одоо брендэрээ танигдаж хүрэх вэ гэдэгтэй л яг ингээд нөгөө бие бинийгээ таньж нэг явах нь жохол юм. Ер нь яг Монгол улс өөрөө тийм үйлдвэрлэгч орн байх гэдээ оролдоод байгаа. Харин тийм. Социализм ингэж хэлдэг үед нэг улсын үйлдвэрүүд байсан. Систем нь өөр. Улс худалдаа авалт хийдэг, улс борлуулалт хийдэг. Өнөөдөр бид нар зах зээлийн нийгмээр үйлдвэрлэлийн асуудал яригдаад байгаа. Дампуурах, баяжих нь өөрийнх нь асуудал. Гэхдээ төр тэнд дэмжиж өгчиж нөө жинээлэг дундаж давхрыг бий болгох. Ингээ хараад үзэхээр бид нар бизнесийн тухай ойлголт байхгүй. Дунд сургуулийн хичээл дээр яадаг гэхээр физикийн хичээл, математикийн хичээл, химийн хичээл заагаад байдаг. Бизнесийн хичээл байхгүй. Амьдрал дээр гарч ирж алдаж онжитл нас нь яваад ингээд. Тэгэхээр бид нар улс өөртөөгөр үйлдвэрлэгч орон бизнес одоо эдийн засгийн хувьд бусдад өрсөлдөнө л гэж бодож байгаа бол дунд сургуулиас нь эхлүүлээд суурьаар нь тэр одоо бизнесийн хичээлийг зааж өгдөг болохоор. Ядахтаа нэг тий компани байгуулах, яаж эрсдэлд ордгийг, яаж хамгаалдгийг гэдэг юм тухайн төвшөнд нь тааруулаад заагаад өгчвөл 10 төгссөн хүүхэд найзыгаа хараад компани байгуулдаг биш. Эдийн засгийн хувьд, онлын хувьд ойлгомжтой, анханаас нь зөв судалгаатай, зөв. Тэгэхээр бид нар ер нь бол ингээд одоо боловсролын системээс эхлүүлээд ингээд энэ нэгэнт л одоо Монгол улс зах зээлийн нийгэм шилжижсэн, зах зээлээр явах нь тодорхой болсон үед бол тий. Би энийг бол маш зөв гэж бодож байна. Соёл урлагийн салбар дээр энийг яа. Одоо жишээ нь Монгол улс чинь бол дэлхийн одоо 200 гаруй улс орноос бол нүүдэлчин тий ард түмэн гэдэг наматик амьдралаар явж ирсэн гэдгээрээ бол ингээд ондоошлол нь харагддаг боловч энэ дархлаагаа хэр урт удаан хугацаанд олон дэлхийн нийтэд таниулж чадах юм. Энэ одоо зүйлээ яаж үн цэнтэй болгох юм тий энийгээ яаж тэр бүс нутагтаа юм уу тэр одоо юу гэдэг Азийн орнууд дотроосоо үнэхээр энэ Монгол орн болвол энэ наматик амьдралын энэ жишээ нь олон улсад бол үнэхээр үн цэнтэй тийм өв соёлын зүйл шүү гэдгээ бас энэ яг энэ бүсчсэн хөгжлийн бодлогодоо бас суурилж явах болно шүү дээ. Тэр энэ жишээлбэл яаж суугдаж вэ? Соёлын салбарт ер нь манай уран бүтээлчид, бүтээгдэхүүн үйлчилгээ эрхлэгчид ер нь дэлхийн зах зээл рүү бас нэвтрэх оролдож байгаа, бас амжилттай ч нэвтэрч байна. За тэр манай уран бүтээлчд маань одоо Монгол хаан гэдэг бүтээлийг том дэлхийн том тайзнаа тоглож үзүүлсэн. За яг л зах зээлийн горгомоор очиод тэнд дэлхийн том тайзнаа хоолоод буцаагаад өөрснийхээ зарлыг нөхөөд ашиг орлогоо олоод ингээд явж байгаа жишээний. За том том кино фестивалуудад одоо уран бүт кино фестивал кино үйлдвэрлэгчид маань оролцож байна. Ингээд амжилтуудыг дуртах юм бол бас байгаа. Тийм. А нөгөө талдаа бол бас манай бас яг соёлын бүтээлч үйлдвэрлэл эрхлэгчид за яг уран бүтээлчдэд тулгардаг бас бэрхшээлүүд байдаг. Үнэхээр бас байдаг. Яагаад гэвэл энэ мэдээж одоо энэ манай энэ уран бүтээл тойрох гэдэг чинь өөр их зардалтай. Тэглгүй яах вэ? Маш зардалтай байдаг те. Та бүхэн мэднэ. Одоо наад захын л одоо тоног төхөөрөмжүүд худалдаж авах, одоо мэдлэгтэй боловсон өвчнийг одоо хөсөлж ажилуулах тэ. За дээрэс нь тэр сайхан орчныг үүсгэх ч юм уу эсвэл заавал нөгөө хөдөө байгалийн сайхан орчинд очиж зураг авалт хийх энэ төр маш зардалтай байдаг. Тэгэхээр энд ч гэсэн бас төрийн дэмжлэг бодлого бас маш чухал шаардлагатай байдаг. Тэгэхээр эхлээд нөгөө яг л нөгөө жижиг дунд бизнес эрхлэгчид шиг байхгүй юу? Эхлээд орон нутагтаа танигдан, дараа нь тэ бүс нутагтаа, дараа нь үндэсний хэмжээнд гэдэг шиг бас яг энэ үе шатанд нь л орхисон одоо дэмжлэгүүдийг төрөөс үзүүлэх шаардлага үүсээд байгаа. За яг энэ үүднээс соёлын бүтээлч үйлдвэрлэл. Яг өнөөдрийн байдлаар бол ерөөсөө нэг уг нь ийм ингэж явмаар байдаг. Яах аргагүй бид нар бол энд очиод хан тулчаад ерөөсөө болж өгөхгүй байгаа. Гэхдээ энэ ханыг сэтгэлгүй л болохгүй гэсэн ямар нэгэн тийм асуудал бэрхшээл байна уу? Байлгүй яг одоо жишээлбэл одоо Солонгос те Хятад улс бүгд найрамдах Хятад ард улс бол одоо яг соёлын бүтээлч үйлдвэрлэлийг чиглэлээр маш одоо хурдтай хөгжиж штэ. Яагаад энэ ингээд хурдтай хөгжиж байгаа энэ шалтгааны болохоор ердөөсөө л тэр нөгөө үйлдвэрлэгчтэй одоо санхүүгийн болоод одоо бодлогын дэмжлэгийг маш хүчтэй үзүүлж чадж байгаа. Жишээлбэл одоо хөнгөлөлттэй зүйлийг хэмжээгээр тэр бүтээл үйлдвэрлэж. Танаа дээр яа дий? Одоо манайхан мэдэн шүү дээ. Одоо манай одоо нийгмийн хүрээнд ч юм уу, одоо улс төрийн хүрээнд ч юм уу, ердөөсөө энэ соёлын салбарыг бол ердөөсөө тус төржүүлээд байдаг те. Жишээлбэл одоо соёлын бүтээлч үйлдвэрлэлийг дэмжих тухай хууль батлагдсаны хүрээнд яг шаардлагатай санхүүжилтийг соёлын бүтээлч үйлдвэрлэлийг дэмжих сангаа байгуулах, соёлын эрхийн бичгийг дамжуулаад нийгмийн соён гэгэрэл үйл ажиллагаагаа явуулах, нөгөө талдаа соёлын бүтээлч үйлдвэрлэл эрхлэгч нөө жижиг дунд бизнесээ дэмжих энэ гэсэн энэ бодлогоудаа томьёолоод ингээд төсвөө оруулаад ирэхээр энийг бол улс төржүүлээд ингээд соёлын салбар гэдэг утганаар нөгөө төсвийг танах юм үйл ажиллагаанууд болсноос болоод одоо энэ жил бол манай соёлын бүтээл үйлдвэрлэлийг дэмжих сан болон одоо яг шаардлагатай нөө соёлын эрхийн бичгийг санхүүжилт төсвүүд нь бол тасалдсан байгаа даа. Аа. Би чулуунж мэгс яг энэ санхүүжилт мөнгөтэй холбоотой. Ер нь бид нар чи альва төсөл хөтөлбөр юу ч вэ, том бодлого нь ч вэ, жижиг нэг айлын өрхийн санхүүч вэ гэл явъя гэхэд мөнгө л хэрэгтэй шүү дээ. Санхүүжилт л хэрэгтэй. Гол нь тэр яаж олох юм эхлээд олсныгоо яаж зарцуулах юм, тэгээ үр дүнгээ яаж гаргах юм гэдэг ингээл ойлгомжтой юм байхгүй. Тэгэхээр одоо жишээ нь ингээд яг энэ бүсчсэн хөгжил буюу брэнд бүтээгдэхүүн Монголыг ингээд дэлхийд таниулах дотооддоо үгүй ядаж тэ тэр баян иргэнийг бий болгож, баян компанийг бий болгохын тулд тэр санхүүжилтийн тэр систем явж байгаа тэр юм нь зөв явж гэнэ үү? Танаа судалгаа ямаар ер нь ямархуу юм гардыг тулгарч байгаа бэрхшээл нь юу ах вэ? Одоо жишээлбэл за Монгол улсад бол нөгөө нэг брэнд бүтээгдэхүүн маш олон гарч ирэх ингээд нөөц боломж ихтэй гэж хардаг байхгүй юу? За тэгсэн жишээлбэл одоо нөгөө баруун бүсэд саяны онцлог гэдэг шиг түүх, соёл, охид сатны онцлог их байдаг. А түүн дээр бас нөгөө нэг дэмжлэг үзүүлэх төр одоо хувийн хвшлүүд ч гэсэндээ ингээд гарч ирдэг жишээ нь одоо сая жишээл харагдаж байгаа юм. А тэгэхээр тэр хамтралыг нь яг ингээд ямар цэг дээр гаргаж өгөх юм гэдгийг л амар ойлгомжтой болгоод өгчвөл угаасаа нөгөө одоо зарах нэг хүн байхад худалдан авахд бас нэг хүн байдаг гэдэг үг шиг нэгдүгээрт тэр нөгөө нэг хөрөнгө оруулах, худалдан авах, хамтрах тэр цэгийг нь ойлгомжтой гаргаж өгөөд хаана яг ямар сувгаар дамжуулж тэр ойлгомжтой явах юм гэдэг сувгийг нь ойлгомжтой болох нэгдүгээрт. Хоёрдугаарт бол хамгийн эхлээд одоо орон нутгийн онцлог бүтээгдэхүүн ч юм уу бүсийн онцлог бүтээгдэхүүн ингээд одоо энэ шалгаруулалтын үр дүнд гараад ирвэл одоо жишээлбэл энэ төрийн байгууллагуудыг за хувийн хвшлүүдийг бас одоо худалдан авалтаар дэмжээсэй гэж уриалмаар байгаа. Мэдээж хамгийн түрүүнд ингээд ямар ч одоо брэнд бүтээгдэхүүн одоо үйлчилгээ ч юм уу гаргалаа гэж бодох. Тэр бол мэдээж мөнгө санхүүгийн л нэгдүгээрт одоо асуудал болдог учраас одоо аль болох ингээд орон нутгийн зүгээс нь дэмжижээж, за хувийн одоо том том компаниуд нь яг тэр орон нутгийн зүгээсээ дэмжижээж л ер нь бол санхүүгийн тал дээр бас илүү одоо баталгаатай болно гэх юм уу? Манайд бол ингээд би бас нэг өнгөрсөн хугацаанд ингээд бид нар бүгдээрээ л мэдж байгаа дөө хоёр том их гүрний дунд байна тий томоохон үйлдвэрлэгч бүгд нар тэддар дус байна. Бүх л юм ал одоо жижиг түүхийн эд байсан ч гэл тэндээс авч яадаг, бэлэн болцсон эцсийн бүтээгдэхүүн байсан ч гэл авч яадаг. Өөрсдөө болохоор боловсруулдаггүй, бүтээдэггүй, эцсийн бүтээгдэхүүн болдгоо, үн цэнээ өөрсөндөө шингээж чаддгүй бид нар алдаа байна гэж яриа л байгаа. Тэгсэн мөртлөө за нэг шахаа одоо юу гэдэг эсхий таавчиг үйлдвэрлэнэ. Тэр нь айгүй одоо ингээд аваад өмсөе гэхээр тэнд хятадаас орж ирсэн яг адилхан дөө чанартай адилхан хугацаанд эдэлж болох үз одоо энэ нэг бол нэг 2 жил өмсчих юм байна да гэж харахад адилхан гэтэл нөгөө урдаас оруулж ирсэн хямдхан байгаадахаар хүмүүс амьдралынхаа өртөх тааруулаад тэрийг л авчаад байна шүү дээ. Монголынх нь үнэтэй байгаад. Тэгэхээр энэ зах зээлээ яаж хамгаалах юм бэ? Энэ бодлого нь яаж явах юм бэ гэдэг чинь айгүй чухал байгаад байт юм шүү. Манайхан тэгдэж цагаан сар болно. Оё уг нь бол дотоодынхаа ямиг л авчмаар байна те хөөрхий бас ингээ би энийгээ дэмжиж л та гэд авах гад явдیں۔ Үнэхээр би ч гэсэн ингээд айл өрх тэргүүлж байгаа эмэгтэй хувьд ингээл те хүний гар дээр тавих бэлгийн ингээл алийн Монголын хийсэн юм хаана байна гэл ингээл нэг үзэсгэлэнгүүд гарч яваал авах гэхээр яг үнэндээ нөгөө чанар нь адилхан. За алийг сонгох уу гэхээр нөгөө Монголынх нь дэндүү үнэтэй би тэгээд 500 хүнд тийм бэлэг авч өгөхээр миний бин чи өрөхгүй шүү дээ. Гээл энийг чинь яаж төрийн бодлого зохицуулалт нь ямар байх юм те тэр татаасын тэр одоо бодлогын ямар байвал дэмжигдэх гээд байгаа юм гэдэг нь л. Хувийн хвшлийн зүгээс бол ингээд хамгийн түрүүнд харж байгаа нь бол нөгөө одоо яг нөгөө брэнд хөгжүүлж байгаа тэр компанийн хувьд бол хамгийн эхлээд брэнд гэдэг чинь өөрийн тодорхой хэмжээний зах зээл дотор тодорхой онцлогтой за тэгээд тодорхой одоо ноу хау шингээсэн гэдэг чинь бас хамгийн чухал орц болчиход байгаа. Жишээлбэл одоо монголчууд бол гадаадад явж байгаад кашмир авна гэдэг бол бас нэг тийм монголчууд бол гаднаас кашмир худалдаж авахгүй бах те. Кашмирны орон ч одоо Монгол улс өөрөө юм чинь дэлхийн томоохон брэнд чи өөрөө бас хамгийн том брэнд байгаад шүү дээ кашмирны. гэдэг шиг эн чинь бас нэг өөрийн гэсэн ноу хау бий болоод байгаа. Ноу хау нь одоо юунаас шалтгаалаад байна гэхээр тэр яг тэр Монгол соёлоос гэд түрүүний хэлсэнчлэн тэр нөгөө яг Монгол тэр онцлогуудаас шалтгаалаад тэр ноу хау гарч ирээд за түүн дээрээсээ бол онцлог таних тэмдэг, за одоо онцлох ингээд бүтээгдэхүүн, үйлчилгээ ингээд олон төрлийн юмнууд гарч ирж байгаа. Үүнийг л ер нь бол ингээд олон тийм төрийн зүгээс ч юм уу одоо худалдан авалтаар л дотоодын тэр нөгөө одоо дотооддоо л тэр мөнгө урсгалыг хамгаалах хэрэгтэй, тэр хамгаалтын бодлого нь экспорт импортын бодлого ямар өртөг өндөртэй болоод 2 3 шалтгаан байгаа. Жишээлбэл бид нар хятадтай бүх бүтээгдэхүүнээр өрсөлдөх боломжгүй. Боломжгүй. Тэдний өртөг нь маш хямд. А Монголд юугаар өрсөлдөх вэ гэхээр бид нар тэрийгэ гаргаж ирэх хэрэгтэй. Нэн ялангуяа хөдөө аж ахуйд суурилсан болоо юу? Буюу малын гаралтай ноос ноолоор одоо ерөнхийлөгчийн санаачлал тэр шүү дээ. Яагаад энэ олон бүтээгдэхүүн сэнийг гаргаж ирээд байхаар Монгол улсад нөөц нь өгөх байхгүй. Бид нар технологио оруулаад техникээрээ үйлдвэрлэчих юм бол өрсөлдөх чадвартай тэгээ яг эко бүтээгдэхүүн гарах гэдэг. Энийг бид нар заавал хятадын тэр бүтээгдэхүүнтэй дүүцүүлэх чадваргүй. Үн цэнтэй нийт бүтээгдэхүүн гаргаад зах зээл дээр нэг цамт зардаг ашигыг тийм 10 цамт зараад олдог байсан ашиг нэг цамт зараад алдаг тийм үн цэнтэй бүтээгдэхүүн гаргах руу зорих нь илүү зөв. А мэдээж зарим тохиолдолд бол нөгөө Монгол улс өөрөө эрчим хүч өндөр тийм үү ажиллах хүч нь зөөтэй гэд ийм шалтгаанаар нэг бүтээгдэхүүний өртөг илүү гараад байгаа. А гэхдээ энд хөгжлийн үе шат байдаг. Бидний мэддэг Солонгос, Япон тэр 30 40 онд яасан бэ гэхээр яг л ийм байсан. Одоо бидний энэ замыг туулж байгаа. Туулаа гараад ирсэн. Тэр үед дайны дараа тэр солонгосчууд, тэр японочууд Америкийн чанартай үнэтэй бараа тэнд орж ирж ирсэн. Америкийн зах зээл орж ирж. А гэхдээ өөрийнх нь өнөөдөр бид нар хэлээд байгаа чанар муутай бүтээгдэхүүн үнэтэй лангуун дээр байхад тэд нар эх оронч худалдаа авалт хийгээд тэр бүтээгдэхүүнээ авдаг байсан учраас үйлдвэр нь өнөөдөр босч ирсэн байхгүй. Монгол улсын ерөнхийлөгч ерөнхий сайд байхдаа 2019 онд эх оронч худалдаа авалт гэдэг арга хэмжээг бас санаачилсан. За ингээд энийг зохион байгуулаад төрийн байгууллагууд эхний ээлжинд худалдаа авалт хий, үндэсний үйлдвэрээсээ худалдаа авалтаа хийдэг бай гэдэг ийм санаачлагыг бас гаргаад тодорхой түвшинд ажил болж явж байгаад харамсалтай нь ковид болоод ингээд жоохон саарцсан. Тэгэхээр бид нар энийг бол хүссэн хүсээгүй бүх орон туулдаг юмыг туулна. Гэхдээ энэ дээр нөгөө сая хэлдэг эх оронч худалдаа авалтаа сэтгэлдээ шингээхгүй бол хятадын ямиг худалдаад аваад байвал хизээч үндэсний үйлдвэр хөгжихгүй. Саях шиг ковид юу яхад нэг өдөр бий болоход Монгол тэр чигээрээ байхгүй бол. Тийм нөхцөлд орохгүй гэж байгаа бол өнөөдөр 5 төгрөгийн илүү байгааг авчих. А үйлдвэрүүд маань тэр илүү олсноороо хувьдаа Land Cruiser аваад ундаг биш. Бүтээгдэхүүнээ сайжруулдаг, бүтээгдэхүүнийхээ өртгийг бууруулдаг, чанаржуулдаг ийм харилцан систем рүү орох ёстой гэж ингэж харж байна. Бүтээгдэхүүний үйлдвэрлэлийн үе шат болгон дээр одоо кластерын зарчмаар л хөгжих шаардлагатай гэж харагдаад байгаа юм л да. Одоо нөгөө жижиг дунд үйлдвэрлэгчид маань бүх юмыг нөгөө өөрөө хийгээд байна штэ. Одоо жишээл арсны бүтээгдэхүүн гаргадаг бол арсаа худалдаж аваад илдээл тэгэл боловсруулаад бүтээгдэхүүн тургаал бүр сүлдээ түгээлтэй хийгээл дараа маркетинг сурталчилгаагаа өөрөө хийгээл инх тусам л нөгөө нэгч бүтээгдэхүүнд оногдох хүртэг маш өндөр болчиход байгаа. Тэгэхээр яг л одоо та бүхний одоо бүсчлэн хөгжлийн үзэл баримтлалын хүрээнд ч гэсэн тэр нөгөө кластераар хөгжүүлэх тэр экосистемийг бий болгох чиглэлээр ажиллах маш чухал одоо. Одоо нэг хэсэг нь бол одоо тэр үнэтэй технологитой тэр нөгөө машинуудын нэг газар нэгээд нөгөө арсыг боловсруулж яадаг байхад нөгөө газар нь яг сайн яг жинхэнэ олон нийтэд хүрдэг тийм маркетингийн хийж өгч яадаг ч юм уу те контентын хийж өгдөг юм уу те. Нөгөө ондоошлог гэж хэлээд байгаа шүү. Ерөөсө брэнд гэдэг чинь ондоошлог байхгүй. Бусдаас илүү онцлогтой юм а яаж олон түмэнд таниулж чадах юм. Тэр онцлог шингээсэн бүтээгдэхүүнийхээ үн цэнийг 1000 төгрөгийн усыг биш 1500 төгрөгийн ус авдаг тэр системийг л бий болгох байхгүй. Тэгэхээр Монгол өөрөө түрүү нэг бидэд хэлээд шүү дээ. Номадик Монгол гэдэг. Тэгэхээр бидний үндсэн брэнд бол ерөөсөө Номадик Монгол. Тэгэхээр хөдөө аж ахуйгаас сүртэй тэр бүтээгдэхүүнийг үн цэнтэй зарахыг бид нар бүх төвшөндөө л хамгийн сайн хийх. Цаг хугацааны хувьд бол одоо бүсчсэн хөгжлийн үзэл баримтлал чинь 2024 онд батлагдаа одоо 28 он хүртэл явна. Хүнсний хувьсгал үндэсний хөдөлгөөн 5 жилийн хугацаанд ирж байгаа. Одоо нэг 2.5 жил үлдчихэд байгаа тий. Ингээд цаг хугацааны хувьд бол одоо нэг үлдсэн 3 жилдээ энэ бодлогоодыг хооронд нь маш сайн зангидаад явуулж чадах юм бол магадгүй бид өнөөдрийн ярьж исэн одоо үнцийг бий болгох гээд байгаа нөгөө үндэсний хэмжээнд яг энэ нэгдсэн нэг бодлоготойгоор байж чадсныхаа үр дүнг хэдүүлээ харах байхал гэж ингэж найдаад байна шүү дээ. Тэгээд өнөөдрийн нэвтрүүлэг хэлцүүлэг маань хүнсний хувьсгал гэсэн гэсэн мөртлөө бүрчилсэн хөгжилтэй холбож ярьсныг бол үзэгчд маань маш сайн ойлгосон байх. Энэ хоёр бодлого бусад одоо цагаан алт хөтөлбөр ч юм уу, тийм ээ, Монгол Улсын ерөнхийлөгчийн санаачилсан энэ хөтөлбөрүүд хоорондоо үндсэнтэйгээр одоо нэгдэж нэгдсэн нэг том цогц бодлого Монгол Улсын бодлого болох юм байна гэдгийг ойлгосон гэж ингэж ойлгож байна. Тэгээд та бүхний бас хийхээр зорж байгаа энэ ажилд амжилт хүсье. Өнөөдрийн хэлэлцүүлгийн нэвтрүүлгийн урилгыг хүлээж авч ирсэнд бас баярлалаа. За, ингээд манай өнөөдрийн хэлэлцүүлэг нэвтрүүлэг өндөрлөж байна. Бүсчилсэн хөгжил брэнд бүтээгдэхүүн гэсэн сэдвийн хүрээнд хэлэлцүүлгээ үзэгч та бүхэндээ хүргэлээ. Дараагийн дугаараар уулзъя. Баяртай, үзэгчдээ.